Ахан нуу хайрыг застаа өргөж өгсөн шүү дээ. Амжилт байлаа заа юу. Ахан нуу сомын дүр нуу баг юм тарэ өргөж өгөхөд яарад вэ? За. Хай застаа өргө алхаа юм шиг застаа минь дараасан таа дээр тосоод аван заа юу. Заагаад өгчих хаа. Таа дээр ихэд тийш өн. Тэнд нэг жоон төгөл өнөө. Төгөлч биш юмаа нэг жоон дэрэстэй нэг юм уу? Аа тэр үү? Тэр нэг юм биш. Таан вэ? Тэр. Тэр харахгүй хааши хараад байгаа юм бэ? Хурд нь махир ийшээ заагаад байгаа үстэй энэ. Аа. Хаалган тавьчуул. За. За тэр нэг төгөл байгаа. Байн. Ачаа төгөлч чи баруун талаар нь ороогоо чан гард нь галлаа чигээр хоош явлаа застаа байгаа. За яа. За. Тэг зам зурч нөөй. Цагаан хувцас тах хуамт таарлах вэ? Болгоомжтой явд нь штэ. Яасы. Энэ авиа чи гүйдэлтэй гээд байгаа штэ. За. Чи тоглоогаарэ. За за. За баяртай дүн. За баяртай. Баяртай баяртай. Ард болоод уулцъя. Аа сүртэй юм ярина. Гурхал. Баяртай. Баяртай. Манахаа. Ааша. Нүд жолооч их яасан бэ? Явчлаа. Явцсан уу? Бидрийг өөртөө алхаач гинэ. Алхах юм уу? Тийм. Алхах юм алхах. Ямар ч чадахгүй юм шиг. Манайхаа аа. Ойрд миний нотлох далны голоор өвдөд ах юм. Далны голоороо. Тийм яг энэ голоор нь. Чи архи уусан уу? Би уудаггүй шүү дээ. Тамхи татсан уу? Оо тэр чинь бүр үгүй яддаг. Хүүхэн эргүүлсэн уу? Ойрд эргүүлээгүй. Тэгвэл чи чинь гэгэрээ далны чинь завсраас далавч урах гэж байгаа юм шүү. Яг таагүй. Оо манайхаа бороо. Оо бороо юм. Бороо орж ин штэ ярда. Янцтай. Юу орж ийна? Бороо. Юу юм бороо? Маруч орж. Юу ч юм. Гүй явах төв чи бороо газар дор нь гадраас өвс ургах нь өвсийг үнэ хэд нь үнэний сүгээсээ сүгээр нь маруч ийн маруч орж ийн. Хаймэр сэтгэж ийн ээ наа. Бур алсуура сэтгэж штэ. Үй. Манайхаа энэ алтан бүгж орж нар та. За яагаад? Гүй явах төв бороо орно бороо нүсэр гол урсан голын усар шороо угаан шороноос алт гарна алтар бүгж ийн алтан бүгж орж ийн аа. Йоо. Хаймэр алсуура сэтгэж ийн аа. Манайхаа тэмээ орж ийн. Боттой тийм хоёр бодол өмсдөг. За яагаад? За мэдхгүй мэдхгүй ч. Яаж бороотой тийм явах юм бэ? Тийм ээ. Бороны дараа ямар шумуул гардаг юм бэ те? Ой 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 болоо штэ. Наа шумуула битий халаад бай. Наа шумуулны чи биеэр чиний цус гүйж байгаа. Чи хамаатан садна халаад бай. За юу гэж те? Цус дөрлөө халаад байна аа. Гүй нараа. Их чинь нага захан нисэн явчлаа. За тавс юм аа. Гүй манаха. Өчигдөр чин надлууны танихгүй хэн залгаад уулзгийг. За. Тэгэл тгий уулзъя. Хаана уулзъя гэсэн чи? Оршуулгын газар гинэ. Гэхдээ тэр охин амар тэнэг ирээгүй шин. Чи оч юм уу? Оцсон. Чи бүр тэнэг юм биш үү? Тэ? Чамаг одоо тэнгийн чи гарах жоо цаад ич. Тин ш ямар тэнэг энэ одоо. За за зөөх үү. За ёо. Яв ихснэс би танаас нэг юм асууя заа ёо. За. Одоо ингээд тавуулаад зэргийн ангитэр очихоор баруун мөр төрүүлж алхаад марч гэдэг команд хөр яаж алхахгүй мэдгүй. Мэдгүй. За би зааж өгье сураад. Номхон зогсчих баруун мөр төрүүлж алхаад марш гингүүл шууд баруун мөрөө уртаа гаргаад. Одоо арай үгүй байлгүй дээ. Зүг. Мэдээч тест чи бодлоо чигээрээ алхаад бол бид нар чигээрээ алхах нь штэ. Баруун мөр бүр онцолж штэ. Баруун мөр төрүүлж. Тэгээ баруун мөрний гараас явах юм байна. Тийм байна. Тийм. За манайхад үгүй ирчих. Айгуул зөв бидний тастаа байна дараа баг. Та нар ч ямар хайш юм бэ? Тэнд зогсцоо даллаа дахад ягаад над дээр ирэхгүй байна? Харсангүй. Гэхдээ энэ хүн энд ирчээ даллахад яасан юм? Хараагүй л дээ. Даллсаар байгаад өөрөө бүгд ирэх юм байна л да. Медамор! Нэртэгээр нь хадаг яндар барай золгочооч. Нэх их хүний амар минь дасуусан хин бэ чи одоо? Ард аюу шүү, айр минь цэргүү. Уулч оюутан үйл дээ. Цэрэг гуцумсоо жоохон гундчлаа. За тэгээ хэдийд нь оюутан болж мандаад хэдийд нь цэрэг болж гундаад тэ аа нэг нүдэнд харагдаж сэтгэл тоногсдол буу халааж хамаа үүрийн таван чигээр хар нутаа хуулан байж усаад өлий илгэн дээр ая карантин ус залгиж чаад үе олон хүмүүстээ автобус доторж ивтэлцээд өглөөнөөс орой хүртэл өлий явж идэх даахаа бодор цанд оруулчмаар хил ярээн хөгжтсөн бандиудаа чи өдрийн халуун шөнийн хүйтэнд асгарах усан бороо эсгэрэх цасан шуурганаа үнд цачих ирэхгүйгээр Монголын хаан амар амгалангийн төлөө хилийн манаан зогсч үдсэн юм уу? Барьж идэхнээ үлсэглэн оюутнууд. Жагсаад. Амд ихтэй шүү. Оюутан цэрэг үтгээд байгаа биз? Оюутан гэдэг тодтоглоо авчаая цэрэг болно шүү. Залуусаа. Номхон. Зэрэгч. Та нар Монгол улсын хилийн застал дээр ирсэн байна. Утаарч чадсан яагаад байна вэ? Надад зэрэгчжээ. О солиотой. Ингэ зэрэгчдэг.
Орхи. Анхааралтай сус. Ном хүн. Зэрэгц. Таны чи яагаад юм? Орхи. За нөхдөлөө. Ахмад тушаалтны өгч байгаа үүрэг даалгаврыг биелүүлэн шүү залуусаа. Ном хүн. Зэрэгц. Дундаа. Оо, яаж энэ хөл? Нигээ дундаар уучлаа. Би дунднаар зэрэгцсэн. Олон жил ер нь шинэ зэргүүдийг хүлээж авсан та. Хитэн шиг юм оюутан зэргүүдийг анх удаа л үзчихэв. Тэгээ орхи. За өндөр намаа хурдан олоодхоо. За өндөр нам руу. Хамгийн намх нь би. Танд ч одоо өдөрч халуун наранд машин дээр яваад нарсц юм уу? Орхи. Чи тэр цаана очиж зогс. Тэгээ өндөр намаа хурдан олоодхоо. За. Хамгийн өндөр нь би. Чи шиг тэнд овоо өндөр байгаагүй лөө. Тэнд намхан байсан энд ч гэл намхан л байна. Чи одоо тэгээ жагсаалын бэлтгэл яаж хийх вэ? Алхаад. Гүүгээд гэвэл яах вэ? Газар хороо чалахгүй байна л да. Орхи. Тэр цаана очиж зогс. Чи энэ дээрээ зогс. Өндөр нам чинь одоо би л олж өхөөстэй. Би нэг хэлсэн юм а хоёр давтаж ярихгүй шүү. Юу гэнэ? Чагсаалаас гар. Би нэг хэлсэн юм а хоёр давтаж ярихгүй гэж байна. Таасыг хоёр давтлаа шүү. Анхааралтай сонс. Би нэг ярьсан юм а олон давтаж ярихгүй шүү. Яасан гэнэ? Би нэг ярьсан юм а олон давтаж ярихгүй гэж байна. Таасай зөндөө олон ярьлаа шүү. Жагсаалтаа. Маргааш та нарыг нэг хал зэргүүдийн гарт өгөө санаа амрая. Ном хүн. Зэрэгц. За болоо. Хааши бич зэрэгц хэлэх сурамгаа нарахгүй тахи гал явах. Та нарт ч нэг одоо юуг тушаая та. Баруун мөр төрөө залхаад марш. Үчид би нарсчаад байгаа юм уу? Та нар ч удаа яагаад байгаа юм бэ? Баруун мөр төрүүлж ялах гэж байна. Тэгээд оо та баруун мөр нь яваад баруун мөрийнхээ араас явчихж байгаа байхгүй юу? Баруун мөрөө төрүүлүүлээд араас нь өөртөө жагсаа явчихж байгаа байх л та. Тэгээд ингэж алхдаг гэ та нар ч ер нь хэн зааж өгөө вэ? Би зааж өгсөн. Лаг байна уу? Лаг юм аа. Лаг. За за баяр үргэ. За баяр үргэ шүү. Бас мэдлэгтэй аа. Мэдгүй юм гараад асуугаа заа яа. Таач гэсэн асуувал асуугаарай. Хуцаац. За залуу минь. Надад л нэг элдвээ юм битий заагаад өгчөөрөө тэ. Заад тэгвэл өөрийнх ороод явахгүй юу? За нөхдөтэй. Цэрэгт ер нь өөрийнхөө дур дураараа явна гэсэн ойлголт байхгүй шүү. Бүгдийг тушаалаар гүйцэтгэх юм. Ном хүн. Зэ замаачаа. Яста өөрийнхөө л явахаас та. Сүнтэй бүр юуг тусаагаач мэдхээ байлаа мэр. Зүүн тиш эрг. Аваа та. Бас нэг зүүн тиш эргэхээ мэдчих байгаа нь яамаа та. Зүүн мөр төрүүлж алхаад. Марш. Ой, хүү, хаач вэ? Хой. Зүүн мөр төрүүлж алхаад зүг гүйцэхдэггүй явах нэ. Хүр зөрөлчөөр газар атлаа явчих юм байна л та. Хоёрт нь цэргүүдээ гэж. Ингээ жагс. За болоо танаа. Айш би хүний хийж байгаа болохыг дуурай гадах юм. За нөхдөлөө. Та нар Монгол улсын хилийн застав дээр ирсэн байна. Одоогоор хилийн застав дээр байгаа цэргүүд амархан амраад хилийн манаад гарах нь гарсан. Бид хэдээс өөр хүн энэ талга. Ийш тийшээ тарж гутарж ганц нэгээрээ явахыг хориглоно. Бөөндө нэг дараа байх хэрэгтэй. Манай энэ тийм.
хий үзэгдэлтэй газар гэж ярьдээ шүү. Ялангуяа шинээр ирсэн хүмүүсийн нүдэнд янз бүр юм харагдаад эхэлвэл нэг дараа бөөндөө хамттай байсан дээр ойлгосноо. Хүний нүдэнд юу ч харагдаж. Чи цаан хим байна? Та нарын зурулаа хэлв. Ой тавуулаа. Энд байна уу? Хин ч харин овоо цэрэгүү. Хий үзэгдлийг өчгөлөө явуулчихдаг. За нөхдөөдөө. Энэ хүнд үнчин цагаан гэж байсан байгаа. Тийшээ хизээч битий зүглээрэ. Намаг энэ застаа дээр ирсэн анхны өдөр хүүхэд маань аава энэ цагаан байшинд юу хийдгийг би очиж үзье гэхээр нэрээ тгийгээ дагуулаа явсан чинь тэр цагаан байшинг очиж олж чадсангүй. Буцаж ирэх замдаа төөрч бодлаад арайг застаа дээр ирээд хүүхдээ унтуулаа явуулах гэсэн чинь хүүхэд маань унтдгүй. Аава орон дор нэг хүүхэд орчоод намайг унтуулахгүй байна гэдгийг та. Юу яриад байгаа юм бэ минийхөө? Орон дор нь хинч байхгүй штэ унтаад үг гэж ингээ харсан чинь орон дор миний хүүхэд хөвчихжээ. Аава та энэ орон дээр байгаа хүүхдтэй юу яриад байгаа юм бэ гэдгийг. Би бүр айл хүүхдтэй авч унтуулхаач мэдэхгүй атсан шалаанд орж ирсэн. Өнчин цагаан луу хизээч битий зүглээрээ тийшээ яваад эргэж ирсэн хүн ой санамжаа алдаад солиордог гэж ярьдгийн шүү. Ойлгосон уу? За. Хи юм харагдаад эхэлвэл бөөнд нэг дараа байсан дээ. Юу дуурайг? Зүрх зүрх зүрх. Хэний зүрх? Миний. Чи ч бол их л зоригтой зэрэг шиг харагдах юм. Цаагуураа бол үгүй чинь өө. Үнэнээ хэлсэн чинь сайн байна. Маргаашнаас эхлээ та нарыг цэргийн амьдралд хүлээж байгаа. Өнөөдөр нэг бүгдээрээ оюутан цагаа дурсаад үдшилтэг зохион байгуулах уу? Тэгэж та дараа, тэгэж та. Тэгвэл дараа өөрт бүсгүүчдээс бол гоё доо. Бас нэг бүжгэлгэд басаа. Урамтай. Хилийн застаар дээр ирчээд юу бүсгүүчүүд нэхэд байгаа юм бэ? Тэгээд чи дундаа зогсож байгаа хоёр сайхан эмэгтэйг яах гээд байгаа юм? Аа? Юу аа гэж? Дулмаа, над дээр. Дулмаа, хаашаа хараад байгаа юм бэ? Дулмаа, над дээр. Дулмаа, над дээр. Нэрийг мэдчихэж байгаа бол хүрээд ирэлтэй. Дулмаа болсон. Ирина, над дээр. Риночка, над дээр. Ирина, зоригтаах. Зоригтаах л да. За ингээд нэрээ мэдж байгаа хоёр сайхан бүсгүй маань хүрээд ирлээ. Залуусаа хоорондоо танилцаад үдшилтгээ эхлүүлжээ. Би нэг ойрхон гарчаад хүрээд ирье. За. Аа, цирк нь хоорондоо бүжгэлдэг шүү дээ. За, бүрэлдэхүүн. Хей! Дарга, хоорондоо. Дарга, тогтсоочлаа. Яа, яа. Моторн тасалсан баха. Магадгүй шүү. Түшшин ажилтдаг байлгүй дээ. Манайха хин бэ? Орны дээр дөрөвс хоёр өнөө үгүй юу? Яа! Хараа урдчих урдчих хоёр бай. Хоёр ороод ирсэн. Биш. Доор. Доор дарга. Дарга өнчин цагааны хоёр. Хоёр ороод ирсэн байж тийм шулуун юм тийм. Шулуу хэмтэй хоёр хүн урдчихсан байна. Та нар ч одоо хил дээр ирчихээд янз бүрийн юм хэрэглээд байгаа юм шиг л дээ. Үгүй ээ. Би та нарыг хоорондоо бүжгэл гисэн байхаа. Хөгжим. Хоорондоо бүжгэлээ чи залуусаа. Үндэстэй эхлүүл. Танилцгаа. Манай застаавын эмч сурлагч хоёр. Аа! Йоо! Бүгдээс хашиг бүр оюутан цэргүүд хизээ ирэх юм бэ? Оюутан цэргүүд хизээ ирэх гэж асуугаад байсан. Хамгийнхаа гоё хувцсыг өмсөд ороод ирсэн байна. За, үйтингийн залуус байна. Хоорондоо танилцаад үйлчлэгээ эхлүүлж байна. Би хилийн мана эргэжэл хүрээд ирэв. За, за, танилц хин бэлээ? Гүжээ. Ирина. Бой. Харагдан Ирина гэдэг нэр өгөөд. За, оюутан цэргүүдээс айлын мэдээлэл өргөе танаас. За. За, бүс октоудаа хингэнэ.
дээ. Одоо гэрд байдаг гарын дорох метраар эрсэлт очтой хэрхэн үүдэхгүй байх вэ гэдгийг харуулсан заяо. За. Энэ чинь одоо жимсний тавг байна. Энэ нойлын бүгдөөс харагддаг юм байна. Энэ хүүхдийн тогтоом бөмбөр байна. Заяо. Оо, ямар зөөр юм бэ? Ой, ямар зөөр юм бэ? Эй! Чи хамаггүй. Юу ч яадгийг их л үйлээ. За за. Чи хөрх юм аа? Баяр та. Би ч амт өстө. Ухаанаа хатталт оруулж байна. Угаасаа ухаа муутай юм шүү. За юу гэж дээ? Ингээч ямаг хийгээд. Отгоо. Ө тийм үү? Тий. Манай дүүгээс отгоо гэж шүү. Оо тийм үү? Танад дүүгээ чи ингэдэг юм. Аа? Аа? Манай дүүг ингэсэн. Харин гээ бидээ. Сайн уу? Сайн. Чам фейсбук уу? Бага. Инстаграм. Бага. Твиттер байгаа юу? Бага бага. Хөөе, найзлаа байгаа юм уу? Танаас татте. Мэддгүй юм уу? Тастаа бастаад жамдаг штэ. Чи юу тоо бүжиглээд байна уу? Барилдаад байна уу? Барилдангаа бүжиглэндэ. Хөөе, би нэг юм асуух уу? Тэгэж ч. Төрөөс хойш хараад исэн чинь танаа тэр хоёр найз чинь ганц хацагаар бүжиглээд ахын. Ядаж хоорондоо бүжиглэхгүй. Хоорондоо. Юу ч юм. Үнтэй л бүжиглэж штэ. Ахгүй дэж гадаа. Өдөрөө застав юм зөвдөгч хоёртой. Хөө ямар сони юм бэ? Заставын ганц юм чинь биш үү? Хоёр эмэгтэй алах уу? Урт үстэй. Биш тань чи яагаад хий үтгэлтэй бүжиглээд байгаа юм шиг үстэй? Юу гэж юм бэ? Манай би нэг л хайгаа авчлаа. Чи намайг их зүгэд өчөж. Хам болох. Надад чи айгүй юмгүй санагдав биш үү? Хаа нэг гэлж байгаа нь. Айхаа унжин цагаан. Хонги. Баяр баярла. Алга унжин цагааны их зүгээр ороод дарлаа сая. Аа биш үгүй биш. Нэг нөгөө хоёр бол биш. Тэнд бүжгэлдэг бол биш. Та бүжгэлсэн шүү дээ нэг тийм. Би хинтэйч бүжгэлээгүй шүү дээ. Би зөвөр өөрөө өөртөө ганцаараа бүжгэлсэн шүү дээ. Оо дараа голдоо та танилцуулсан шүү дээ. Би та хоёрлуу заагаад эмч сүмдэгч хоёр гэж хэлээ гэсэн юм. Оо тгүүл бүр унжин цагааныхын бүлгээрөө орж ирсэн юм шиг. Энд адны хүн байсан юм уу? Байсан. Гурван юм ихтэй гурван. Бачаа ийшээ явцсан. Та нар ингээс хаашаа шигтэй яваарай. Би ойрхон гараад хүн байна уу юу харчаад ээ. Манай хаа юу болоод байна? Аа. Ог цэргээ ангич, танкий анги, их мөн ангич байдг үзтээ. Чи одоо аимшиг анги юу юу юм бэ? Би мэдээг ойрхон байгаад ажилла та. Хөөш. Нөгөө ойрхон зэрэг мөн үү? Тий. Та нар чи хайчих юм адаг очих юм. Зам дээр өчнөө үнэн шүү дээ. Байдгүй. Тэгээ нааш зурган гараасан чи энд одоо үжиглээд байгаа мó яагаад байгаа ингэ тавуулаа шаргаа зөгсөж байгаа юм тавуулаа ээ 8 удаа өссөн шүү дээ юу яриад та юм бэ би заставын дарга нь байна сая бидрэг заставын дарга гэдэг нь тосч аваад байжгаад ийш явах юу заставын дарга ийш явах юм юу яриад байгаа энэ застав гацхан дарга байна би юу вэ ийш явах юм уу тий ямар хөцтэй бэ чи аль дарга юм бэ юу болоод та манахаа бүр аль нь дарга бидний аль нь хүн бэ гэдэгтээ тулаад ийш юм спорт яа дан зү дарга дээ Mmm.
гадны хүмүүс харагдахгүй л байна да. Сая өөрийнхөө нэг хүн би заставын дарга байна гэж хэлээд ийш явлаа. Оо хоёр дөрөв өдөр дээ. Тэ. А? Хоёр дөрөв өдөр ээ. Дуудчих. Битгий яв. Наа дуу хоолыг чи би бас сонслоо. Маш. Одоо юу ч энэ даргатай л итгий. Анхааралтай сонс. Би энд 200 жил амьдрахдаа гадны хүн хараагүй шүү. Ягаад тийм 200 жил амьдэрсэн юм бэ? Юу 200 жил? Ямар сони юм бэ? Би 800 жил болох төлөв нэгчгүй хараг. Одоо хоцор хаосын хаосын. Чааш бүтэ баг жилт дээр өнгөө чи. Би яадаг зүйл үү? Ийш энэ та яа дарга мөн үү? Мөө мөө мөө. Хүн мөн үү? Та нар итгэхгүй наа бариад үзэлтэй. Оо хүн байна манайха хүн байна. За одоо застав гаргахад маш хүн байна. Юу болоод ийнэ манайха? Хайрын оюутан цэргүүд хичнээн сайхан хөгжилтэй байж байлаа. Та нар наашаа шавж байхаар тэр заставын даргаыг төөрүүлчих болсонгүй юу? Болсонгүй. Одоо ингээд ойрын хідэн жилдээ амьд хүний бараа харахгүй. Хідүүлхний хээр талд хідэн биенийг хараад зогсож байгаа юм даа. Энд хүмүүс байна уу та? Нэрээ хүмүүс байна уу та? Үгүй хүмүүс байна.